Зүүн гавья тамирчин садан бэлжээд нийт монголчуудынхаа өмнөөс баяр хүргэе. Дараагийн мэдээ танилцуулъя. Монгол улсын ерөнхийлөгч хөрөлсөхийн санаачилгаар 21-р зууны Монголын ирээдүй 2100 оюутан үндэсний хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр боллоо. Энэ хөтөлбөрийн хүрээнд хүүхдүүдийг жил бүр дэлхийн шилдэг ихтэй сургуулиудад элсэн суралцах боломжийг бүрдүүлнэ гэж албаных нь тайлбарлаж байна. Монгол улсын эрхлэгчийн зорилгаар бол бүх сум хороодоос элсэлтийн эрхийн шалгалтад математик гадаад хэлний чиглэлээр хамгийн өндөр оноо авсан 504 хүүхдийг жил бүр сонгон шалгаруулдаг байх юм. Тухайн хүүхдүүдийг эхний жилд нь дотоодын төрийн өмчт ихтэй сургуульд сургаж бэлтгэл хөтөлбөрт хамруулна. Дараагийн жилд нь гадаад хэлний шалгалтад тэнцсэн босго шалгуурыг хангасан 50 хүртэл хүүхдийг дэлхийн шилдэг ихтэй сургуулиудад элсэн суралцах, 450 хүүхдийг нь гадаадын бусад ихтэй сургуульд тэтгэлгээр суралцах боломжоор хангана гэж Монгол улсын эрхлэгч үздсэн байна. Эрхлэгчийн зарилгын дагуу засгийн газар холбогдох журмыг гаргах юм. Дэлхийн шилдэг ихтэй сургуульд сурахад монголчууд хүүхдүүдэд бол маш одоо боломж ховор байдаг. Маш хөрөлтэй өндөртэй байдаг. Монгол улсын ерөнхийлөгчийн зорилго гарснаар өнөөдөр 330 сумд хөлөө орон нутагт гэр хороолд амьдарч байгаа одоо гэр хороолын хүүхдүүд буюу одоо 171 хорооны хүүхдүүдэд ийм сайхан дэлхийн шилдэг ихтэй сургуульд одоо суралцах ийм боломж олдож байна. Жил бүхэн 500 одоо 4 оюутныг шалгаруулна. Ингээд үндсэндээ одоо 2100 оюутнуудыг одоо сургах Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн мөрийн хөтөлбөр тусгсан энэ залт одоо биелэл болж байна. Хөдөө орон нутгад байгаа, суманд байгаа хүүхдүүд ч гэсэн, за Улаанбаатар хотод ч гэсэн улсын сургууль, за манай одоо гэр оролын сургуулиудад байгаа хүүхдүүд ч гэсэн өөрсдөө мэрийгээд үнэхээр одоо мэдлэг чадлыг боловсруулаа сурлага юунд өндөр амжилт гаргаж чадах юм бол энэ одоо дотоодын сургуулиудын тэтгэлэг хөтөлбөрт сургаад за энэ тэтгэлэг хөтөлбөрийн хүрээнд нөгөө ихтэй сургууль тухайн тэр одоо төхийн хэмжээний төхийн шилдэг сургуулиудын босгыг давах англины хэлний бэлтгэл тийм ээ нөгөө ишээ бичих бусад одоо шаардлагатай тэр одоо шалгууруудыг давах юмэг бол энд нэг жилийн бэлтгэл хийгээд за энэ хүрээндээ бол бас үндсэн мэрэгчлэр бол бас сурж байгаа төрийн өмч сургуулиудад тэгээд ингээд энэ тэтгэлэг тамрагдсанараа бол энэ хүүхдүүд бол сургалтын одоо төлбөрийг нь улс даагаад ингээд явуулна. За энэ хүрээнд бол Монгол улсын цааштай хэрэгцээтэй байгаа одоо тэргүүлэгч чиглэлийн мэрэгчлэнүүдээр бэлтгэн. Нөгөө талд эх орондоо ярьж ажиллах бас үүрэг хүлээн. Ингээд одоо 2100 оюутнуудыг бид нэг хүүхд залуучуудыг энэ одоо дэлхийн шилдэг сургуулиудад бэлтгэе гэж байна. Эрхлэгчийн нэрэмжит тэтгэлэг төлбөрийг хэрэгжүүлэхэд чаардагдах санхүүжилтийг боловсролын зээлийн сангаар дамжуулан шийдвэрлэдэг байх юм. За мөн оюутнуудыг засгийн газар хоорондын тэтгэлгээр суралцах боломжийг бүрдүүлнэ гэсэн чиглэлтэй байна. За харин эрхлэгч жил бүр олон улсын олимпиадад өндөр амжилт гаргасан хүүхдүүд болон багш нартаа урамшуулал олгодог байх чиглэлээр зарилга гаргаад байна. Тухайн зарилгын хүрээнд 2021 онд олон улсын олимпиадуудад амжилттай оролцсон 17 хүүхэд болон багш нарт урамшуулал олгож дэмжлэг үзүүлэхээр болсон байна. Тийм учраас бол одоо ингээд сая нь ерөнхийлөгчийн гарч энэ хичээлийн жилээс Чингэлтэй дүүргийн 7-р хорооны 240 сурагч шин цэцэрлэгт хичээллэх боломжтой боллоо. Өнгөрсөн жил ашиглалтад орох хэсэн ч цар тахлын улмаас барилгын ажил нь саатаад байсан юм. 4 болон 5 наснууд нэг ангида 20-25 хүүхэдтэйгээр танхимын сургалт олгох шин байртай болж байна. Чингэлтэй дүүргийн 7-р хороо 14,000 орчим мэргэнтэй. Үүнээс сургуулийн өмнөх боловсрол эзэмших насны 1400 орчим багчууд бий. Гэтэл хорооны хэмжээнд ердөө 2 улсын цэцэрлэг байдаг. Харин энэ хичээлийн жилд шинэ цэцэрлэг ашиглалтанд орсноор дахин 200 гаруй хүүхэд суралцах боломжтой болж байна. Нийт 8 бүлэгтээ 4 болон 5 насны багчууд танхимаар хичээллэх юм. Энэ жил яг манай хамрын сургах тойргоор 5 настай хүүхдийг бүгдийг нь хамруулах хэрэгтэй. Тэгэхээр 5 настай хүүхдийн тоо бол 135 байгаа. За тэр 135 хүүхдийг бүгдийг нь хамруулах бүртгэлийн ажил явагдаж байгаа. Одоо тэг 10 сарын 1-ээс хүүхдүүдэд авч эхлэх байгаа. Бэлтгэл ажил бол одоо ер нь бол барилга засварын ажил бол бүгд хангагдчихсан. Одоо нэг ганц хоёр нэг хүүхдийн хэрэглэгдэх